Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрийн нэвтрүүлэг маань Увс аймгийн Наран Булаг сумаас үзэгч та бүхэнд хүрч байна. Ингээд сумдаа сайхан амьдрийн нэвтрүүлэг маань бас Монголын хамгийн их үзэгчтэй ийм нэвтрүүлэг болж байгаад бас их баяртай байгаа. Их олон хүмүүс хот хөдөөний Монгол орны өнцөг болон бүрт байгаа хүмүүс их үздэг. Их сайшааж одоо хүлээж үздэг ийм сайхан нэвтрүүлэг болсон байгаа. За ингээд Увс аймгийн Наран Булаг сумын Улаан Үзүр багийн малчин, за аймгийн алдарт уяач, спортын мастер, сумын зан, буян жаргал ахын одоо гэрт одоо ирсэн байна. Ингээ сумын төвөөсөө урагшаага нэг 10 км-т одоо сайхан амарчиж байна. Тэгээд бас танд өдрийн минь төргий, та өөрийгөө танилцуулахгүй бас танай гэр бүлийн хүн байх шиг байна тийм ээ. За баярлалаа. За би 1956 онд төрсэн. Мрийм уян жаргал гэдэг хүмүүс байна. Одоо 58 настай. За энэ сум орондоо одоо төр өлмөтийн ажил хийж байсан одоо лазерогийн хад секторгаар 24 жил хүжил бригадын дараа 6 жил энэ тамир алга зүйлс энэ тамирын багш хүмүүсийн ажлуудыг одоо төр өлмөс нэг 36 жил ажиллаад сүүлийн хүжил одоо малмалж байна. Амны гэрээ юу вэ? Амбалол нэр гэдэг нь долоо. Уран хөөхт нь одоо уран зал тустай гарсан, айл өрхөлч гсэн. Манай эрийн хүн байна энэ анхны одоо 53 настай. Өнгөтэй нөхцөл сайхан тэтгэл болсон. Гэртээ бол адгийн хүү одоо 11-р төгсөө Улаанбаатарт ажиллахаар явсан. Манай ганц охинтой. Одоо манай зээ. Энд байгаа. Ийм бүлгүүнд одоо манай хамжирддаг. Өсвөлийн хоёр жил одоо тон хүү мал 95-аар байгаа даа мал бас нэг 23 тамиатай нэг 30-аар дуутаа нэг 20 гэдэг нөхөртөө нэг 100-аа тонтой 100 гаруй ямаатай 500 тэнгисгэл одоо солон гүйхт одоо гаргасан ажилламдэрд одоо боломжийн сайхан одоо бас тэрийн үйд олон төмний үйд тэр хавь үйд одоо сайхан дичинэ одоо очигд хэмгүү. Тэгээд манай ялангуяа манай монгол урмын амьдрал их сайхан төвшин таамгална. Тэгээд манай монгол урмын юм сайхан нутг байд юм уу? Дэлхийн даяар байгаа нэг олон орн чирн дандаа төвшөөртэй дандаа айд төрсөн юм хөөд. Манай монгол урмын шиг манай нутгийн юм сайхан байм тайван нутг хоорох гэж. Орн нутгтээ одоо сайхан намд төчөөд манай баг нэг 160-аад өрхтэй байгаа хэрэг юм хэрэг лээ. Энэ картын бид нар бол одоо манай төлөвийн байнгын нүүдэлчдэг нүүдлийн алаа жоох ихэлдэг. Ийм үс бид нар ч гэсэн дандаа нүүж өгдөг. Одоо бид нэг 7 хоноод усны энэ бүгд нэг арамгад амж байгаа. Ангал нүүж өгдөг юм утга байгаа. Бидний бид нар малынхаа аяар чирэн дөрөнгө үзэлд одоо Шилэгний хажуур аргаадгүй энэ үгдээс тогтсон үлэмжил. Чирээс нэг газар байгаад их мэддэг юм бол тогтсон. Заавал хүчээр дэмж. Талтаа нэг 100 км-аар нүйдэг. Нэг марчаал жилд нэг 40-50 тавиад нүйдэг бас одоо орч үйчээр нь тэмээ молорныхон цоорч машин техникээр нь үхэв. Үлээ нийлмгэж байна ер нь. Тэмээгээр одоо цөөхөн айл нүйдэг болж байна. Тоос нэг талдаа бас уламжлал гэх юм нөгөө талдаа бас уусрын хөгжиж байгаа тал чулуутай юм уу? Тиймэрхүү байгаа. Тэгэхээр таны өмнө хэм бол одоо сүүлийн бас 20 гаруй жил одоо багийн засаг даргаар ажиллаж исэн тийм ээ. Одоо арчлал одоо чөлөөт одоо эдийн засгата баснаас хойш одоо баг ажилласан байна. Тэгэхээр тэр хугацаанд бас ямар одоо олдтой зүйл байв бас ямар хүндрэл бэрхшээлтэй он жилүүдийг бас хөөж өнгөрүүлв. Одоо ингээд харж байгаа бас өнөөдрийн энэ орчин цагийн бас одоо энэ бас багийн амьдрал ямар хөө байх шиг хэр өөр өөрчлөлт гарч байна. За энэ би бол яг одоо өөрчлөлт гэж байна. Марчлын нагдлын үстэн сошиод дээд нас тийм ээ. Хочдо би 2013 онд одоо энэ лозрогийн зэрэгтэйгээр 24 жил ажиллахад бол энэ зүрэл юм одоо үжигдэж харагдаж тохиолдож байгаа. Одоо
хамгийн гол нь одоо юм чичэн ойрцсон хүмүүсүүд одоо эрхчлээтэй одоо санаж утснаа энэ чөлөө тэл ирэх боломжтой. Ер нь одоо хөдөлмөрлж сэтгэж бодож чадвал ер нь юу ч хийгээд амжих юм боломжтой сайхан нэг юм бол юм байгаа. Тэр ганцхан ажиллах хөдөлмөрлөх бас одоо дээр нь боловсралтай байх шаардлага байгаа. Манай яг энэ ажиллаж байгаа хүмүүс манай иргэдүүд одоо малгүй малтай уусан, мал ихтэй баг малтай уусан тийм тал байдаг байх. Ер нь тэгээд одоо 20 жилийн 20 гаруй жилийн өвчл бол энэ амьдралын шалгарлаар ер нь хөдөлмөрч хүмүүс бол мал нисэл өвчж байна. Угаасаа бас жоохон тийм бас талах хүн гэдэг юм андаас ч юм уу тэнхэл тэгсгэл очоо малтай ажиллах нь одоо нэг гран секс. Тэгээ бас нэг цөөх малтай жоо юм байгаа. Тэгээ өнөөдөр манай амьсгч тийм үү. Хоол хайсан ч юм уу амьдрал ядуу нэг ядуу болох байсан тийм айлхгүй. Тэгэхээр байхгүй ямар ч айл гэр орнтой ямар ч айл хоол унттай ямар ч айл унхунаатай ямар ч айл идэх уух хоол унттай юм байгаа. Ямар ч энэ бол одоо Монгол орны хаанч гэсмэр тийм байгаа хөл энэ. Тийм болох байсан юм бол тийм айлхгүй хаанч байхгүй. Энэ манай энэ утга бол одоо манай энэ утга одоо өвдөж одоо Монгол шалтар сайн марчин өөрийн эргэлгэдэг юм одоо энэ нүтгт ирсэн. Энэ баг энэ сумын юм алга тэр хүний юм алга энэ сексийн үүд манай тэр дээр үүд заграгат үүд одоо нэгдлийг хэлэр нэгдэж байсан тэр анхаар байгуулсан хүмүүс тэр эргэлгэдэг хүн байсан тэр бол тэгээ 10,000 малтай үйн төл 10,000 малтай том мундаг маш чухантай алчин сгатнууд бас Эргэн цэцэн тийм үү гэгээ хүн байсан. Жирийн хүн байгаад тийм байсан. Мундаг зохион байгуулагч хүн байж тийм. Оо тийм зохион байгуулагч. Тэр 10,000 малыг бол одоо мэдээч малхын тууд бас олон одоо малчдыг бол маш зохион бас залж хилүүлж байлгсан шүү дээ. Яаж улаан зүрөгийн тэр зохион үеийн гиш иргэд бол ерөөсөөр тэр хүний мал амьдчсэн. Тэр хүний малыг мал тэрээсийн гэрээ сүү зохион байгуулалт тийшний анх бол ер нь тэр иргэд ойноос авсан юм дээ. Тэр гинчэр малын зөвхөн тавих гол зөвхөн ялгах тэр одоо мал яаж өндөрөх вэ хааш явж өндөрөх вэ тэр юм бол энэ сөнгөр ухаанараа бол мал цухаанараа бол энэ ичээжсэн тэр юм бол тэр ерөнхийдөө баг 100,000 толгой мал та байсан юм шиг тэр энэ улаан төлөвлөгөө тэгээд одоо төлөсгөл өгснөд 70,000 гэдэг маш сайн бийлүүлж тэрний давж гарсан учраас тэр юм бол одоо мал төрөвтэй ойлж чадсан тэр нь одоо давж гарч чадаагүй тэр одоо хоосорч малаа дуусгаж гадуур дуржсан баг. Тэр иргэл байнг гэдэг юм бол манай энэ нутагт 60 гаруй он хүртэл 60 гэдэг он хүртэл амьдраад өнгөсний юм хэлдэг одоо энэ утгийн одоо мал бол ихэнхний одоо тэр хүний яг үйлшлээ. А тэгтээ манай энэ дотор Монгол улсын сайн малч нь одоо тэр дөрвөн хүн байсан. Одоо сүүлийн үед бол улсын авраг малч нь улсын сайн малч нь хүмүүс бол төрж байгаа. Яг дээрийн тэр татсаар та улсын сайн марчин усны дөрвөн марчин бас яг манай энэ улаан зүрхт нийгмийн цэнгэл баян мэлгийн мата өнхөн жанчиг өөрийн нэрлэгсэд энэ дөрвөн улсын сайн марчин бас байгаа тэрийн дараа бол улсын авраг марчин Сохин Батаа сүйлүүд та улсын сайн марчин баярын давж тэгээд манайд бол ер нь малч хүмүүс их малын төлөө явдаг гэдэг манай нутгийн оронч тийм юухаас ч ороор гоохгүй тэгээд малчтан цагаас сурччихсоо да Монгол хүн мал сайн мал хүмүүс амьдрал бол ер нь үнэхээр дээшсэн. Жив аваад өнцөн ч юм байна. Ер нь малаа сайн малаад малын ашигчмийг саашлах юм бол ер нь эдлэхгүй, гэрглэхгүй зүйл гэж одоо манай малчд байхгүй. Таны хувьд одоо бас ингээд харж юм л та. Одоо олон сайхан морд бол ерөөсөө байр түрүү авчихсан татлагаа юм уу. Та хэдэн оноос бас морь уух болов ямар ямар амжилтуудыг бас үзүүлж байна. Аймгийн одоо алдарт үеэс ч одоо хэр хоргийн хүн бас ийм алдарт үеэс болохгүй шүү дээ. Их л амжилт гаргасан юм байна. За яг одоо би багаса хурдны морьонд ирсэн нь даасуулгач удаа хөдөөний хөвгтөө мөрөд үе тэм замаар л одоо ч юм үйтсэн. Манай ап бол бас одоо мундаг марч хүм байсан. Манай энэ та хурдан хэр улмрын хурдан хэрж байгаа юм бол бас үгүй шүү. Бас та хурдан гэлгөөс тэр энэ хүмүүс энэ таван хоош. Олон адамд орчихсон.
тэр жутгаараа би тэгэл л одоо нэг морин жисэн өгтөд морины хатаа болд гэдэг шиг багаас л одоо морин сонирхолтой байсан. Одоо зэрэгээ сэрэл дан гэрэлтээ уснаас хойш ирнэ. Мой сонирхож морийж гисэн. Би нарам сумын хамгийн анхны аймаг болж байж тий одоо бэр өрөө дайм галт төсөлж байгаа. Гэхдээ би зэрэгдээ сумуудын аймагын адмут төлөөс одоо эргэж чирүүлгэж бас мөрийн төлөө өвдөг мөр одоо яг хөдөл зохны ховроо зүгээр гэхдээ бол мөр яриа л урдчихсан. Одоо зүгээр нэг хөдөл зохны ганц жороо хэрмээ мөрлөөсөн. Би одоо мөрийн хугацаанда хоёр мөр дархлуулсан. Дархан улаан зэрэг дархан жороо хэрмээ юм хоёр сайн мөр уснаар таарсан. Нэг жил одоо сумынхаа наадам тав мөр яригдуулж байлаа. Тарайлын сумын хойд дахиад тав мөр яригдуулж байлаа. Тэйлгжээд одоо бас. Баг насуулганд л одоо оруулж. Аа чи насуулганд энэ оруулж насуулган дөрөг яригдуул тийм юу байсаа одоо сүүлийн үед бол харин нэг их сайн давх юм уу. Тэр сайн наад чисээ одоо тэгээд сүүлийн үед өмдөг хөөхд байхгүй тэгэл хөөхдөө том болоод нэгдүгээр хөөдөгт одоо бас них цаб боломж ч муутай гэхдээ них морь уучлахгүй байх ганцхан л их ажлын хажуугаар одоо та ингэж байгаа шүү дээ. А багийн хэсэг дараагаар ажиллаж байна. Хажуугаар морь ууин за тэрнээс урд бол залуу бахтай бол одоо сайхан баригддаг ерөөсөө цаашаа аймаг уусгаад явсан бол бас ямар ч амжилт үзүүлэх байсан билээ. Юм тэгээд ажил ихтэй байсан болохоор сум дотроо л ерхийдөө сайхан спорт бүх зүйлийг ахгүй амьдрал спортыг студад явж исэн байл та. Тэгээд таныг бол бас залуудаа нилээ одоо сайн чанга мундаг бүх байсан гэж өөр нөхөн хүмүүс ярьд юм биш. Бид тоо орнд барилдгаа та. Би 1980 цэргээс ирсэн жилээ сум төрүүлж 90 он дахиж үжүр төрүүлсэн. Сум дээр нэг төрүүлж нэг үжүрсэн. За би ер нь барилдах угаасаа дуртай. Тэгээд би тийм их мундаг сайн бөхөж. Тэг яг одоогийн байдлаар миний амгийн очны хэмжээ мөрөг байсан юм шиг байгаа. Би тэр аймгийн очимч би болох. Таны үе одоо улсын ч гэдэг юм уу аймгийн одоо сайн бөхчүүдтэй та бас нилээдгүүл одоо баригдчихсан. Ямар ямар бөхчүүд байж байгаа. Хайж байсан тохиолдлууд ямар тохиолдлууд байна? Одоо аймгаар шин дуржуулт байна. Одоо тулгаа заан одоо энэ аймгийн асан Эрдэнэ хоёр Эрдэнэ байсан. Энэ одоо тэр үеийн аймгийн томчууд бүгд бид шиг аймгийн чуулгад орж барилддаг бол одоо тэр дуржуулт уурслын Сүхбаатар гээд одоо эн бацуу нэчнэ до аймгарчны хөдөл төр өрийг нэг өдөр бас ажиллалаа ухааны чуулгаар данд тэгээс нэг өсгөрөөд өтөө бүхий шагналгаад ухааны давсан дээр сонь мандар гсэн ажиллаад таарын одоо аймгийн очим болчих юм байна таа болохоор байж таа аймгийн очим болоод гэж юм лээ тэгээд нэг тухайн үедээ болоо юм болоо заавал аймгийн очим болох гэж явах юм лээ яг би ер нь бүхийн төлөө одоо сумын бүх болон төргөнөр хоёр удаа сонгогдож 5-6 жил ажилласан. Сумын уяачтай болон төргүүнээр би тасалд 24 жил ажиллаад одоо сайхан байна. Бас чөндөр өвчлөөд зовч хилээч муу та. Хөдөө байдаг нь одоо бас ажиллах юм гээд. Бүгдийг нь одоо өөрхөн шилжүүлж бас уламжин залуучууд өгсөн л да. Тэгээд өхөч гэж өгдөг байлаа, мөрч гэж өгдөг байлаа. Одоо сумарндаас тий, хөвчөө тий. Нийгмийн ямар нэгэн үед бас залхуурлууд энэ ямар юм байна гэдэг нийгмийн идэвх гэт юм одоо бас чадлахыг хэрэг одоо уралцахыг боддог байсан. Одоо миний их болон тэргэн байгаад одоо яг надад савчсан юм аа сумын орлог. Дацуулж хэлэхэд энэ сүүжин. Энэ одоо яг одоо аль альд нь тэргүүлэгчээр явдаг. Одоо бас нэг жийлэх маягийн юм ч юм уу одоо нэг сонц уучна хэлэл ярил. Одоо Монгол улсад ирэх хөвж байгаа юм бол бөх байна. Ирвэн тэгээд дээр нь тэмээ дуучдаг олмолж. Яа ингээд хоёлаа ингээ хууч хөөрөөд байвал бас ярэм мээн одоо нэлээд сүнжих нь. Тэгээ одоо бас бид бүхэлдээ хаад одоо энэ улаан үзэр багийн засаг дарга сууж байна. Мөн одоо танай гэргий хурлын дарга. Аа хурлын дарга гэргий бас сууж байна. Тэгэхээр бас энэ хоёр үндэ бас боломж олгоё. Таавал бас нэлээд сайхан ярьлаа шүү дээ. За ихч мээн бас өөрийгөө танилцуулаарай бас ямар ажил эрхэлдэг вэ? Энэ одоо буян жаргал гэдэг одоо тухайн үеийн одоо сайхан залуу одоо байрлалтдаг морь уйддаг одоо ийм мундаг залууг нутгийнхаа мундаг залууг авч суусан байх шүү дээ. Би
81 тгсаад 81 онд хойд нэг тимс тгсаад тэгээд аа тэгээд тэр жилэн дотор ирсэн жилэн дотор айлэр хэлсэн 81 онд тэрнээс хойш энэ айл нь яасан бэ? Овныг ажил хийж тэрнээс хойш тэр нь ажил хийгээ. Тэгэл угасаад бол тэгээд одоо юу гэж хэлнэ? Хөдөлгөөн янз бүрийн ажил хийсэн юм. Гол ажил бол одоо өрөвхтө өсгөх хүмүүжүүлэх хажуугаар нь одоо мал одоо хугаа ян харах малдах гэх. Манайх 5 күхтэй 4 күнийг өхөнтэй тэргэнэс гэл тэгэл энэ күн нөгөө багийн дараа тэгэл хийгээл хашгаал өвчдөг нөгөө олон ажил гэн. Араар нь тийм мал хараа Кромадан тэгэл хоёр удаан дэлгэцтэй бүгдийн өнжилж явла. Одоо танай хүн бол одоо асар их завгүй юм байна. Спорт хөөдөг нийгэм одоо сумынхаа ард иргэдийн айж амьдрал тэгээд даргын ажил хийн ингээд ер нь бол гэрт үзэгт нь ховор. Та бол ерөөсөө бас их мундаг хүн байгаа хөөхгүй. Одоо энэ хүний одоо сайн сайхан явж байгаа бол ерөөсөө ард тал. Энэ гэргийн хүний л одоо энэ үүрэг оройл бол хамгийн том. Тэгэхээр бол та бол одоо бас энэ гэр гэртээ бол одоо баатар гэж хэлэхээр л ийм том л одоо гавэ одоо энэ гэр бүлтэй үзүүлсэн ийм хүн байна л да. Нэг алдахгүйгээр л авч явчихсан байхаа. Одоо ийм сайхан Монгол гэрийн эзэгтэй байснараа л одоо эх хүн бол одоо ажил амьдрал бүх зүйл нэг сайхан ингээд санаа зовх зүйлгүй ингээд амжилт гаргаж штэ. Удаагийн шиг энэ багийн засаг дарга юу н баг сумын ажилчид шиг ийм зовчлоо гаагүй байгаагүй штэ. Дээр чинь нэг одоо тасралтгүй төрийн алгадчих шиг жинхэнэ тасралтгүй явжсэн биш үү? Чим өөрөөр нь хэдэн хоногор алгадсан юм бэ? Томоо гэхээр чинь уул хангаал аваад өөрөөр улаан хоногор явжсэн шүү. 7 хоногор л 10 хоногор л явжсэн. Тэр үүн чинь над хэн ирд туслахгүй л нөгөө бүх ажил юм хаа. Тэгээ янз хина гэр ах уу мал энтэр гээд одоо их л хэцүү байж байна. Тэр бол сүйж байгаа нэг таа хин хийж лээ л. Бас ингээ бахархалтай байгаа юм. Үнэхээр одоо ингээ ямар одоо төв суурин газар байгаа шүү. Бас нэг л ингээл хөдөө хээр газар тал газар тэгэл ганцаараа шахуу ингээл үр өгтөө өсгөл мал энтрэ янслал ингээл байна гэдэг чи одоо бас үнэхээр энэ Монгол эмгэгтэй юм бол үнэхээр баатарлаг юм л одоо үгээр хэлхий харахгүй юм мундаг хүмүүс байдаг юм байл. За ингээд бас энэ би сайн гэсэн. Сайн аймгийн Наран Буулгийн сумын үзүүрийн булаг баг явах гэжсэн шүү дээ нөгөө. Тэгсэн чинь улаан үзүүрүүдийн баг. Би сайн нэг ихэндээ бол толгой эргээд байхад ингэсэн. Тэгэхээр Ус аймгийн Наран Буулгийн сумын улаан үзүүр багийн хурлын дараагаар ажиллаж байгаа. Тэгэхээр та бас ажиллаа аваад хэдэн жил болж байна. Энэ хооронд бас ямархуу ажлуудыг энэ багийн хэмжээнд цохон байгуулав. Санаа баг одоо бас ихчлэн айл өрх байдгийн тийм ээ. За би энэ улаан үзүүр багийн нэгдлийн урлын дараагаар хөдөлгөх шилдэж ажиллаж байна. Манай баг бол ер нь 260 төрхтэй 1047 хүн амтай. 44700 руу малтай юм томоохон багийн нэг өө. А манай энэ баг бол ярасан зэнтэй дандаа малаа жоох ирхсэн дий уугаар өгдөг. Тийм одоо 4 жил дөрөв үлрэлт байнгын нэгдлэр үүдэг энэ номохон үүтэй баг байгаа. А ер нь 16 он хүртэл байна багийн хэсэн яд уралгүй баг болох энэ талаа тийм тавьсан юм жидэг. Зорилготой жилд орон нутгийн хөгжлийн сангаар уруу нэрх болжуулдаг юм уу та нөлөөлнгээс эхлээд уруу нэрх болжуулсан. Энэ жил уруу нэрх болжуулна. Тэгээд 14 оны их тэрний яд уралгүй байх болох байгаа гэсэн тийм бодолтой юм жинэ. Тэгэхээр ингээд таныг ажиллаа аваад ингээд багийнхаа малчтын дунд ороод ингээд ажиллаж байхад ер нь малчтын дунд ямар хөө одоо асуудлууд байна? Ямар одоо олдтой зүйл байна? Ямар одоо бэрхшээлтэй зүйлүүд харагдаж шүү? Ер нь одоо юу гэдэг нь төр засгаас аймаг сумын удирдлагаас бас малчтаа ямар бодлого явуулах зүгээр юм шиг байна. Ер нь малчтын дунд ороод явж явах тэрний малтай хөд бол байна. Бас мал зүйтэй төрхөд бас байна. Энд бол амьдралын ялгаа бас байгаа шүү дээ. А энэ төр засгийн бол орол ер нь одоо иргэдээрт нь мэдлийн өгцөн. Мэдлийн үндэслэхтэй бүх юм ашиг хэлбэрээр иргэдийн урлаар шийддэг тийм үү. Багийн иргэдийн урлаар тийм. Дээшээ өгдөг иргэд дуурасаа ихэж ярас иргэдийн урлаар юм батлуулж гарч ирж. Дээшээ өгдөг. Тэрийг чухал үгтэл та. Төр засгийн бодлогоч тэгж үүжээд. Гард иргэд бол нэлээд өөртөө бол ер нь
Цокс техникэд л авсан байгаа шүү дээ. Дандаа бүхнийг бол иргэдийн урлаар батлуулдаг, иргэдийн зандаар батлуулдаг. Тийм бас. Энэ бол их ололттой зүйл. Ололттой зүйл байгаа. Хоёрхан дарга суулгаад юм шийдтгүү. Ард иргэд дээрээ хэлцүүлж шийдтг учраас тэр их ололттой зүйлтэн дэндээ байгаа. За баярлалаа. За тэгээд ерөөхдөө бид хэд ингээд яриа суугаад байвал бас яриа суугаад байна. Нэвтрүүлгийн маань цаг бас хугацаатай. Тэгэхээр одоо энэ хүү сайхан буян жаргал гэдэг сайхан малчин айлд ирлээ. За тэгээд улс их орныхаа төлөө, сум багийнхаа төлөө бас нийгмийн ажил одоо энэ сонголт ажлыг бол бас олон жил хийж байсан. За дээрэс нь одоо энэ алдарт уяач, за мал таван хушуу малаа өсгөж байгаа. Ийм олон одоо гавьяатай, ийм мундаг одоо ахинда бас их сайхан халуун төтний ярьцлага хийсэндээ баяртай байна. За ингээд таны бас энэ олон жилийн хөдөлмөрийг бас үнэлээд танд одоо нэгэн сайхан бас шагналыг гардуулъя. За малчны алдар гэж одоо сайхан одон байдаг. Манай малчд бол одоо амтахгүй сайн мэднэ. Монголын малчдын алдар холбооноос одоо энэ одонгоор таныг шагнахаар боллоо. Монгол төмний мянган мянган жилийн амьдралын баталгаа баяр бахт болсон мал сүргээ дээдлэн өсгөж төмөн олон малчд дундаас шалран тодорсон буян жаргал малчин таныг малчны алдар одонгоор шагнуваа. Монголын малчдын алдар холбоо их засаг олон улсын их сургууль. За ингээд 363 дахь одоо дугаар нэмэх бүхий одонг одоо танд бас гардуулъя. Одоо тэгээд за энийг түр барьж яах вэ? За. Зочингийн чиндэ илгэмсэн таны үнэ газар сайгүй түүгэн дэлгэрхэ таван хошуу. За ингээд танд бас баяр үргээ. Тэгээд За тэгээ Монгол малын төлөө их орныхаа хөгжлийн төлөө сэтгэе. Баярлалаа. Та бол яалч го одоо энэ орчин цагт бол залуу малчад бас ховорчин. За ийм үед бас ингээ өөрөө үлгэрлээд үлгэр дуурайл үзүүлээд хэдийгээр одоо олон жил улс их орныхаа төлөө зүтгэсэн ч гэсэн бас сайхан энэ наран булаг сум болон энэ улаан үзүр багийнхаа иргэдэд сайхан үлгэр жишээ болж одоо их сайхан малаа маллаж тийм ээ их залуучууд сургамжаа хайрлаж ингэж одоо сум орнотыг багтаа багтаа нэр хүндтэй явдаг учраас бас таныг энэ одонгоор шагнасан юм аа. Тэгээд цаашдаа та өшөө олон залуучуудад бас сайхан өөрийнхөө амьдралын туршлага туршлагаасаа хуваалцаж сайхан үлгэр жишээ болж одоо явах баха. Ингээд энд хүрээд манай сумдаа сайхан амьдрын төлөвлөгөн байна бас төр завсарлаж байна. Ингээд сумда сайхан амьдрья монголчуудаа.